нүү прожектор гэдэг group маягийн юм болоод болоод тэгээд нөгөө орон сууцны чинь тоо 3995 байжсэн нь одоо 3660 болчихсон. Дахиад 400 орон сууц алгуулчихсан. Ийм ийм шалтгааны улмаас энэ яриад байгаа юм гацаад байгаа маа. Энэ бичгт бол сангийн сайд баяр тогтод хөгжлийн банкны төлөвийн дарга батчаргалаас гэсэн танилцуулга дотор энэ байх. Шүүх эцсийн байдлаар гин буруутныг нь тогтоож ялалдаг. Тэр болтол энэ хэрвэл үнэн мөнийн олдхоо хүртэл олон зангилттай асуулын тайлбар болсон байдлаар хоорондоо шидэлсэн чулуу болон гарч ирэх байха. Өөр өөрсдийнх нь гаргаж байгаа үнтийг бодитоо үнэн гэж мэтгэлцгээх байх. Тэр хүртэл сонгууль зарлах хугацаа болон сонгуулийн үеэр энэ мэдээллийн дайны гал дайлны эхлэгч тавьж магадгүй. Хоёлоо мөнгөтэй бол мөнгөтэй, алган тушаалтай бол алган тушаалтай хамгаалах, цэрэгтэй бол цэрэгтэй улс төрчид байгаа. Энийг нэг талаас тооцдгүй маа гэхэд цаана нийгмийн хүрээнд үсэд байгаа талцлыг дээвэрсэн томоохон гал болж чөчлийг нь өртгөхөр л байгаа. Батулаг гишүүний яриад байгаа зүйлийг харахад хөрөнгө мөнгөтэй болсон капиталистуудыг үзэн ядаад өөрө тоглоомын дүрмээс холуур явжгаад тоглоомд оролцож ашиг олж чатаагүй үедээ тэрэндээ атархаж шөтөөрхдөг, тэрнийхээ төлөө юу ч хэлж хийхээ сийхгүй болох нь олон зүйл дээр харагддаг юм а. Гэхдээ батулгыг буруудах, батулгыг явлах нь шүүхийн асуудал байх. Нямдарж батулга хоёрын хин нь хар хэрэг, хин нь гин буруутан болохыг бас эдлийн байдлаар шүүх тогтоож өгөх байх. Ард түмэн 6 сарын сүүлчийн 7 хоногийн ажлын өдөр сонголтоо ихтэй дүн тавиад л өгнө. Тэр болтол олон үйл явдал болох байх. Тийм болохоор хамтдаа гэрч болон харцгаая. Манай хөтөлбөр үргэлжилж байна. Шүүгчийн захирамжийг эсэргүүцэж эмнэлэгт эмлүүлэн эмчлүүлэн 7 хоног болсон цагдаа нар генералын ерөнхийлөгч аваачаад загнаад мөрдөстэй ярин барин гэж айлгсны дараа өөрийн ирэхгүй цагдан горьх төв рүү явцгаалаа. Шүүгчийн ирэх чөлөөнд шүүгчийн харапус байдалд хөндлөнгөө цагдаа нар нөлөөлж иргэд дараад байхад цагдаа нар экс дарга нарын цэргүүд байсан хүмүүс хамгаалж чадаагүй, хамгаалахыг хүсээгүй. Байгаа нөхцөл байдал шүүх прокурор цагдаагийн дунд том дан үүснийг олон зүйл дээр харуулсан. Сүхбаатар дүүргийн нэгдсэн эмнэлэг дээр 6 хоног бие эмчлүүлсэн цагдаа нар шүүх хурл болтол цагдаг хоригдохоор явчихсан байгаа. Гэхдээ цэргийн гин дэрэгт энэ хэргийг зүйлчлэн хянан шийдвэрлэх нь үндсэн хууль зөрчсөн гэж өмгөөлөгч Алтан Эрдэнэ гомдол гаргаж чаад байгаа юм. Үндсэн хуулийн зэц дээр гомдол гаргасан тохиолдолд шүүхээр хэргийг нь хилцэг эсхийг төтгөл зүйлэх хууль манад үйлчилж байна. Харин шүүхч ямар захирамж гарах эсэх нь одоо тодорхойгүй байгаа юм. Цагдаагаар нь оролтой цагдаан шүүх рүү дайрж дайраад цагдаан шүүхчийн захирамжийг биелүүлэхгүй байхад хууль зүйн дотоод дарганы сайд нямдорж өдөн балай чихэн дүлий тагжиг сууж байсан. Бас л цаг нь болсон бол цаг нь болоогүй учрлын төлөө ямар ч байсан тайлбараа хэлэх байсан хин нэг нь надад албан ёсоор хандаагүй шүү дээ гэж өөрийгөө өмгөөлж байна. Ер нь цагдаа биш болсныг цагдаа цааштай улс төрчид намуудын хоорондох тогтоомын хэрэгсэл болж хин нэгний бамбай биш болсон, бас бамбай нь болж байгааг болж байгаа үйл явдал харуулж байгаа юм. Бамбай нь биш болсон гэж харахаар бамбай нь болцоход, бамбай нь болж байна гэж харахаар биш болох, биш болсон гэдгийг харуулах гэж хаа хаанаа оролдоод байгаа учраас л энэ тайлбар хэлж байна. Хэрвээ цагдаач нь болохгүй байна гэж албан ёсоор хандсан бол нямдорж арга хэмжээ авах байжээ. Гэвч ямар шүүгч мэдээлэл ирүүлж гомдол мэдүүлээгүй албан шугамаар өөрт нь хандаагүй гинэ. Болж байгаа үйл явдлыг бол хараад сууж байжээ. Хуулиар бол сандаг очрыг цагдаа нараа захирч чадахгүй бол генералын мөрдөстэй чинь ярин барин гэж хамгийн сүүлд нь ерөнхийлөгч айлгах ажлын ирэм дараатай гинэ. Өрсөлдөх болохоор хэрэгээ хүлээдэг, хэргийг нь дахин шалгаж шүүхөр шийдэх гэхээр эсэргүүцдэг цагдаа нараа журмал гэж өөрийг нь дуудаж тайлбар авах ёстой байсан гэж хууль зүйн дотоод дарганы сайд нямдорж үзэж байна. Тиймээ цагдаа нар шиг бас л шүүхийн харатус байдал дээрээс нөлөөлсөн ерөнхийлөгчийн үйлчлэлийг зохимжгүй гэж үзэж байгаа бас л мэдгдсэн юм а.
Гэхдээ цагдаа нар 7 хоног эмнэлэгт эмчлүүл шүүгчийн гаргасан захирамжийг зөрчсөнийхөө дараа ерөнхийлөгчдөр цагдаагийн ерөнхий газрын дарга сандаг очир дуудагдан загнуулсны дараа ямар ч байсан цагдаа ойрох төв рүү ачигдаад байгаа маа. 2008 оны 2 дугаар сарын 21-нд эрүүгийн хуульд цэргийн гэмтрэх цагдаа нарын хэргийг оруулахгүй байх залт орон батлав. Төрийн жиргэн албан хаагч болгож ирмэлсэн учраас цагдаа нар өршөөлийн хувьд хамрагдан гим буруугаа болцоод байна. Харин хэргийг дахин зөрчсөхдөө цэргийн гэмтрэг тооцсон өрөөс хууль зөрчсөн хөлтөл болсон гэж хууль зүйн дотоод хэргийн сайд үзэж байна. Өөрөөр хэлбэл 61 оноос хойш 2011 он хүртэл 11 он хүртэл 50 жил энэ цагдаагийнхныг цэргийн гэмтрэгийн субъект гэж үзэжсэн залтыг 2008 онд чингүү болгоод жирийн албаа хаагч болчихсон. Жирийн албаа хаагч болчихсон. Тэгээ 2009 онд ерөнхийлөгч өршөөлөө хууль оруулж ирэхдээ энэ энгийн албаа хаагчдын үйлцэн албан тушаалын эмпергийг өршөөл хамруулах хууль оруулж ирээд тэр хуулийн улсын хурл баталчихсан. Цорын ганц шүүх хурл болохоос өмнө би энийг нотлого одоо хөдөлшгүй баримтаар нотллоо. Ийм одоо хөдөлгөөн нотлох баримтууд байгаа учраас шүүхээр шийдвэрлүүлэхээр шилжүүлэх эрх прокурорт байна. Улсын яллагч. Цорын ганц одоо субъект бол улсын яллагч буюу прокурор. Ийм нотлох баримтууд байгаа учраас энэ хүний буруутай гэж үзэж, эрүүгийн хуулийг энэ зүйл ангаар шийдвэрлэхээр яллах төгөлд бичиж шүүхт оруулж яана гэж хэлдэг. А хэрвээ өөрөө эргэлзээтэй нотлоогүй байсан бол тэр хүн бол тэрийг шүүхт оруулах ёсгүй. Тийм учраас прокурорын байгууллага хангалттай нотлох баримт цугларсан гэж үзсэн энийгээ бид тайлбарлаж байна. Би харамсан байхгүй, би цагаад нь хэрэг хийгээгүй шүү. Бидний цагдаа нар цаанаас би баттай хэлж байна. Бид нар бүгдээрээ хамгаалсан шүү. Улсыг ямар цусжинтэй холж ийсэн юм. Бид нар цэвэрс биений цэргүүд энэ зогсож байна. Солиот юм хулгайч үүтэлгүй. Яхан дээр ахаа. Бид нар зүгээр хамгаалсан. Харин болоод өнгөрсөн болох гэж байгаа бүх үйл явц цагдаа прокурор шүүхийн хооронд зарлаагуудаан аль хэдийнэ дэгдсэн оршилгүй энэ дайны хөргөөнийг улс төрчд дэвэргэж нийгмийг талцуулахад хүргээд байгааг харуулж байгаа юм а. Цагдаа бол хууль сахиулгаас гадна та бидний амхан тайван амьдралын төлөө үүсдэх ёстой байгуулгын гишүүд гэж хэлэх нь хаашаа ямар ч байсан албан хаагч та. Гэхдээ бодит байгаа байдал тушаал гаргалаач гэсэн энгийн номхон иргэдэг буу гаргаад хойноос нь хөөгөөд тарих толгойд нь буудаад алж хадаад байх шаардлагагүй баймаар юм. Хуулиараа бол энэнийг нь хоригдчихсан байгаа. Бүх хэрэг тавсан нотлоогоор цагдаа бууцна, харин ямар буугаар бууцныг тогтоож чадаагүй байгаа. Нөхцөл байдал бүх зүйлийг нэг талаас нь илэн далангүй тодорхой болгосон. Гэтэл буутан тушаал хэн өгснөө хэлэхгүй. Буудахад би оролцоогүй гэх ухаан юм яриад шүүх хурал дээр биднийг улс төрчлөлтийн золиос болголоо гэсэн зүйл яриад эсэргүүцэд байгаа нь юу гэсэн үг вэ? Хуулийн өмнө тэгш хэрэгтэй байна гэсэн зарчим Монголд хадгалагдаж байна уу? Эргэлзэхэд хүрчил байна. Гэхдээ болж байгаа үйл явцыг хараад та бүхэн нэг талаас дүгнэлтэй хийчихсэн байгаа бах. 7 сарын 1-ний хэргийн шүүх хурал ямар болж шүүхээс ямар шийдвэр гарахаас шалтгаалаад удахгүй болох сонгуул шударга эсэхээр явагдах нь нэг талаас тодорхой болж мэдэх юм а. Жижиг Монголд өрнсөн хөгжсөн арчил өөрийнхөө зүү тогтлог олдрлол гэхэд улс төрчдийн хийсэн эсдэр тоглоомор буруу тийшээ яваад байгаа юм биш үү гэдэг ойлголт дүгнэлтийг хийхэд хүрээд байна. Нүцгэн мэдээ хөтлөөр ээлжид дугаараа үргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.